Hi. За, өнөөдөр манайх зочинтой подкаст хийх гэж байна. За, өнөөдрийн зочноор болохоор манай Урангаа ирсэн байна. Hi. За, Урангаа болохоор нэг жил Австралид яг Diploma of Business хөтөлбөрөөр сурч төгсчөөд визээ сунгахаа болиод ер нь бол Монгол буцаж байгаа. За, тэгээ энэ талаараа ер нь нэг жил байх хугацаанд хамгийн их ойлгож авсан, хамгийн их суралцсан зүйл юу байсан? За, тэгээ Австралид сурах ямар байсан, ажиллах ямар байсан гэдэг талаас нь ярилцъя. За, сайн байцгаана уу? Намайг Урангоо гэдэг. Би ер нь аль ирээд яг нэг жил 2 сар орчим болж байна. Тэгээд виз маань ер нь 3 сарын сүүлээр дуусч байгаа учраас Монголд буцах шийдвэрийг гаргасан байгаа. Сунгахгүйгээр. Надаа ер нь бол сунгахгүй байх 2-оос 3 шалтгаан байсан. Тэгээ хүмүүс бас хамгийн их яагаад гэж асуусан болохоор бас энэ яг ингээд нөгөө нэг хүмүүс яагаад гэд ингээд асуугаад байгаа дээр бас яг ингээд нөгөө бусад буцаж байгаа хүмүүстэйгээ цуг хариулт өгье гэж бодсон. Хамгийн эхний шалтгаан болохоор нэгдүгээрт би одоо энд ингээд үргэлжлүүлээд энэ чигээрээ ажиллаад байхад би буцаж очиод яг дахиад карьерээ эхлүүлэхэд надад бас жоохон хүндрэлтэй санагдсан. Яагаад гэхээр би энд ингээд офис ажил хийхгүй хоёрдугаар нэгдүгээрт, хоёрдугаарт би яг нөгөө мэргэжлээрээ ажиллахгүй байгаа учраас яг ингээд нөгөө олон жил болох тусмаа би яг тэр нөгөө мэргэжлийнхаа юмнаас нэгдүгээрт хөндийрөх гээд байсан. Тэгээ академик төвшөнд болохоор яг нөгөө мэргэжлээрээ ажиллахгүй байгаа учраас яг нөгөө нэг миний нөгөө sales mindset ч юм уу те илүү яг нөгөө нэг product developer талын яг тэр mindset-үүд маань яг ингээд нэг тийм ажиллагаагүй болоод байгаа юм шиг нэгдүгээр надад feeling төрөөд, хоёрдугаарт болохоор яг виз сунгахад ганцаараа ажиллаж байгаа эмэгтэй хүмүүст бол зардал аймар өндөр байсан. Тэгээд дээрэс нь ер нь бол яг миний хувьд яг бодоод үзэх юм бол ашиггүй сургалтанд мөнгө төлөх гээд байсан гэсэн үг байхгүй юу? Яг тэгэхээр би чинь нөгөө бакалаврын зэрэгтэй дахиад диплома бизнес төгсчөөд дахиад мастерт явъя гэхээр мастерын маань төлбөр аймар өндөр. Дахиад дипломоогоо үргэлжлүүлье гэхээр би зүгээр л ингээ хэрэггүй юманд цаг хугацаа мөнгө гээд ингээ бүх юмаа зарцуулах гээд байсан учраас ер нь бол яг виз сунгалтан дээр маш сайн бодож үзээд ашиггүй цаг хугацааг ашиггүй зүйлд мөнгөө зарцуулж ийснээс ер нь Монгол буцсан дээр юм байна гэдэг хоёр суурь том шалтгааны үндсэн дээрээс гаргасан. Тийм. Тэгээд одоо ер нь бол яг миний бодлоор яг наашаа ирэх гэж байгаа хүмүүс тэгээ яг жилийн хугацаанд туулж өөр дээрээ мэдэрсэн туршлагаасаа хуваалцахад ер нь бол зорилгоо маш сайн тодорхойлоод яг хэдэн жилээр хэдэн жил энд амьдарна гэж харж байгаа нь те яг тэгээд энд сурах уу мөнгө олох уу гэдэг яг нөгөө аль нь ингээд гол point-ийн те. Яг хэрвээ мөнгө олох бол яг сурах чинь үнэхээр хоёрдугаар тавигдах асуудал юм бол гээд яг нөгөө зорилгоо маш сайн тодорхойлохгүй бол яг хоёуланг нь зэрэгцүүлээд аваад явна гэдэг бол маш хэцүү. Маш ер нь нэлээд ачаалалтай. Яг тэгэхээр байрны түрээс амьдрах өртөг ер нь бол нэлээд өндөртэй. Тэгээ дээрэс нь сургалтын төлбөр чинь өндөр байна. Тэгээд яг үнэхээр чанартай суръя гэж бодож байгаа бол яг ар гэрээсээ маш сайн санхүүгийн хувьд дэмжлэг авч иж маш сайн суралцах боломжтой. Тэгэхээр миний хувьд юу гэж хэлэх гээд байна гэхээр гол зорилго чинь мөнгө олох нь чухал юм уу, сурах нь чухал юм уу? Яг зөв. Тийм. Яг үнэхээр мөнгө олох нь чухал юм бол яг нөгөө нэг хямдхан сургууль гэдэг ч юм уу те. Тиймэрхүү сонголтуудыг хийгээд яг сурахыгаа яг ингээ хоёрдугаар тавиад ажиллахаа фокуслаж болно. А аль эсвэл яг үнэхээр надаа ингээд би энэ мэргэжлээр энд сураад Монголд очиод ч юм уу дэлхийн хаанаас чинь те аль эсвэл яг ингээд ийм номад гэдэг штэ нөгөө нэг тийм дэлхийн хүссэн улс орноосоо би ингээд ажиллах боломжтой болно гэдэг ч юм уу. Тиймэрхүү яг нөгөө ирээдүйн боломжоо эрэлхийлж байгаа бол аль нэгийг нөгөө нэг золиосонд гаргаж sacrifice хийж гэдэг штэ тий. Тийм шүү дээ. Тэгэж яг ер нь бол ингээд аль нэгийг золиосонд гаргаж иж энд тэгээ дээрэс нь урт хугацаанд тууштай байж иж яг ингээд амжилтанд хүрэх юм билээ. Тэрнээс биш ингээд 1 2 жил гэдэг бол ер нь бол маш богинохон хугацаа. Би ирээд бараг ёо нэг жилийн виз маань хэзээ дуусаж би хэзээ энэ ажлаас гарна даа гэж бодож байсан чинь өнөөдөр яг ингээд ажлаа хүлээлгэж өгчөөд энэ дээрээ сууж гин. Тэгээд ер нь бол миний хувьд яг эхний 3 сарын хугацаанд яг ингээд нөгөө цэвэрлэгээний ажлууд хийж үзсэн. Аймар ядардаг яг ингээд нөгөө Монголд яг ингээд офисын ажил хийгээл ингээд хөдөлгөөнгүй сууж сууж байгаа юм. Гэнэт биеийг хөдөлгөсөн чинь бүр яг ингээд аймар шантарсан. Тэгэл. Жинхэнэ өглөө нөгөө намайг сэрүүлээгүй хөлний булчин шөрмөс татаж сэрээлээ гээл. Тэгэл ер нь бол за окей, би ингээд удаан цэвэрлэгээг бол хийж чадахгүй юм байна. Өөр ямар нэгэн ажил хай гээд. Тэгээ ер нь бол эмэгтэй хүнд чи тийм нөгөө нэг сайн цалинтай ажил олдоход хэцүү штэ. Тэгээ хоёрдугаарт яг ингээд нөгөө Монголд би ажиллаж байсан туршлагатай гээ энэ дээрээ шууд офисын ажилд орч чадахгүй, яагаад тэгэхээр нэгдүгээрт бид нарын хэлний level угаасаа тийм сайн биш. Яагаад тэгэхээр бид нарын чинь төрлийн хэл биш учраас, а хоёрдугаарт нөгөө нэг яг угаасаа л энд те одоо хоёр гадаад хүн, австрали хүн хоёр ингээ ажилд орох өргөдөл өгөх юм бол түрүүлэн австрали хүнээ авах учраас. Тэгээс хоёрдугаарт визний асуудал байгаа. Тийм, бид нарт нөгөө визний ажиллах цаг угаасаа хязгаартай учраас бид яг эндээ ингээд тий яг үнэхээр амьдралынхаа өртгийг даагаад ажиллахад яг тэр визнийхаа цаг хугацаанд яг тэр нөгөө нэг заасан хугацаагаар нь ажиллахад бол үнэхээр амьдралд хүрэлцэхгүй. Эхний 3 сар бол яг визэнд заасан хугацаагаар ажилласан шүү дээ. Тэгэнгүүт ч юм бүр яг ингээд хаанаа ч хүрэхгүй 7 хоногийн 500 доллар гэнгүүт чинь түрээс хамгийн хямдхандаа 200 долларын түрээсэнд тэгээд за хүнсээ хямдхан ганцаараа цуглуулахад чинь нэг 70 60-аас 70 доллар цуглууллаа гэж бодоход л ингээл тэгээ дээрэс нь нэмээд трейнд явчихж байгаа, автобусанд явчихж байгаа ингээл бодоод үзэхээр 7 хоногийн 500 доллар бол хаанаа ч хүрэхгүй. Тэгээ дээрэс нь угаасаа яг нөгөө наашаа ирэх гээд виз хөөцөлдөөд тодорхой хэмжээнд ингээ нөгөө цалингийн зээл мэйл те. Тиймэрхүү яг ингээд Монголд бас яг ингээд санхүүгийн хувьд асуудалтай ирсэн хүн чинь шууд ингээд яг тийм 500 доллараар бол үнэхээр болгож хүрэхгүй байгаа байхгүй юу. Тэнгүүд нөгөө илүү цалинтай ажил хайгаад эхлэнгүүт тэд нар нь ингээд заавал нөгөө нэг дандаа overtime те. Дандаа илүү цаг хийх шаардлагатай болдог. Миний хувьд ер нь тэгээд ажиллахыг номер 1-т тавиад сурахыг номер 2-т тавьсан. Тэгвэл хичээл нь яг яаж ордог байсан? Ямар одоо хичээлүүд үзэж байсан? Тэр талаас нь одоо хичээлийнхаа нөгөө юуны талаар яривал танилцуулбал. Ааха. Манай коллежийн хувьд болохоор яг нөгөө нэг бизнесийн чиглэлийн коллеж байсан. Тэгээ би яг эхний сарууддаа яг нөгөө хичээлээ үзээд энд Сиднейд нэг бизнесээ эхэлж үзье гээд арт терапигаа уул нь хөгжүүлээд нэг эхний хоёр ивент явсан байхгүй юу. Тэгэнгүүт яг нөгөө нэг эхний хоёр тест маань ингээд уул нь амжилттай болсон. Гэхдээ тэрэнд нөгөө нэг яг ажлынхаа хажуугаар зарцуулах цаг хугацаа бас нэлээд шаардлагатай байсан. Тэгээд сургуулийн хувьд гэх юм бол 7 хоногийн нэг өдөр хичээл ордог. 3 цагаар. Тэгээд бие даалтын хувьд болохоор терм бүрт нэг бие даалт байгаа. Улирлал гэсэн үг шүү дээ, тийм. 3-7 хоногт нэг гэсэн үг. Аа. Тэгээд яг нөгөө нэг хугацаанаасаа бие даалтаа хэтрүүлчих юм бол 100 долларын fee төлөх шаардлагатай. Resubmit. Тийм. Терм бүртээ ингээ өөр өөр багш яг нөгөө нэг бизнесийн суурь ойлголтуудыг өгөөд явдаг. Миний хувьд яагаад нөгөө нэг коллежид яг надад шаардлагагүй санагдсан бэ гэхээр би тодорхой хэмжээнд нөгөө бизнесийн байгууллагад ажиллаж байгаа дээрс учраас тэр нөгөө яг коллежийн түвшний суурь ойлголтуудыг би аль хэдийн ажил дээрээс ингээ практик болгоод авцсан байсан учраас надад ер нь бол жоохон шаардлагагүй санагдсан. Тэгээ дээрэс нь одоо яг ингээд нөгөө нэг техник технологи хөгжсөн ChatGPT, OpenAI гэл ингээ аймар гараад ирсэн байгаа учраас тэднийг ер нь бол яг ингээд ChatGPT-гээс асуухад ер нь бол хангалттай хэмжээний мэдээллүүд байсан учраас тэгээд миний хувьд болохоор коллежийг илүү дөнгөж 10 жилээ төгсөөд ирж байгаа хүүхдүүдэд илүү санал болгохоор байсан. Тийм. Яг гоо коллеж гэсэн нөгөө энд чинь нөгөө vocational education гэж ярьдаг байхгүй юу. Тэгээ тэрийг болохоор монголоор хэлбэл нөгөө мэргэжил сургалт, одоо мэргэжил олгох сургалтын төв байхгүй юу ер нь бол. Тэгээ нэг жилийн 6 сарын эсвэл 2 жилийн ч юм богино хугацааны хөтөлбөр явуулдаг. Ерөөсөө одоо нөгөө монголоор хэлбэл дээд боловсрол олгох сургалтын төв биш байхгүй юу. Дээд боловсрол сургалтын төв гэх юм бол нөгөө бакалавр эсвэл бакалаврын дээд талын түвшин нөгөө мастер доктор гэж явчихж байгаа гэсэн. Тэгмээ тэрнээс доош болоод ирэхээр монголоор нөгөө коллежийн хөтөлбөр эндхийн vocational education гэж явчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр чамд яг тийг санагдсан байх л та. Харин тийм нөгөө ажлын турш яг тухайн чиглэлээрээ ажлын туршлагатай хүмүүст бол коллеж бол яг ингээд тийм яг хангалттай хэмжээний бол мэдлэг олгож чадахгүй. Үнэхээр дээшлүүлэх гэж бодож байгаа бол өөрөө бакалавртай бол дахиад ахиулсан л яг ингээд мэдлэг олж авах хувьд бол тэр нь илүү зөв сонголт санагдсан. Тэгвэл ингээд энэ нэг жил байсан хугацаагаа дүгнээд хэлбэл ер нь юу гэж хэлмээр байна? Нэгдүгээрт яг зорилгоо маш сайн clear болтол нь тодорхойлох тий. За очоод шийдчихнэ дээ гэдэг ч юм уу. Тиймэрхүү эргэлзээтэй асуулттай юм үлдэж болохгүй, яг ингээд би яг тэгнэ гээд яг ингээд точны зорилго тодорхойлоод ирэх хэрэгтэй. А хоёрдугаарт нь яг мэргэжлээ маш сайн зөв сонгох хэрэгтэй. Үнэхээр урт хугацаанд зорилгоо харж байгаа бол яг энэ мэргэжлээр сурчих юм бол би дараа нь визээ дахиад сонгож болох юм уу, болохгүй юм уу гэдэг яг суурь визнийхаа судалгааг маш сайн хийчээд ирэх хэрэгтэй. Гуравдугаарт яг энэ мэргэжил яг нөгөө чиний хүсэж байгаа те яг ирээдүйд ингээ олон жил ажиллах яг тэр нөгөө хүсэл мөрөөдөлтэй чи ингээ уялдаж байгаа мэргэжил мөн юм уу биш юм уу гэдгээ бас маш сайн судалж ирээрээ. Тэгэл ер нь бол хамгийн гол point бол зорилгоо маш сайн тодорхойлж ирэх. Хэр удаан амьдрах юм гэдгээ. Тийм. Тэгээ дээрэс нь санхүүгийн хувьд бас нэлээд ингээ өндөр эрсдэл хүлээн шүү гэдгээ бас сэтгэл зүйн хувьд бэлтгэлтэй ирэх л. Хар ажил хийж үзнэ, золиос гаргана, цаг хугацаа алдана тий. Ер нь нэлээд өөрчлөлтүүд орох учраас одоо энд ингээд нэг жил болчоод буцаад очиход би дахиад яг нөгөө нэг алдсан цаг хугацаагаа нөхөх надад бас шаардлага гарч байгаа учраас. Тэр нь бол юуны төлөө яг ингээд байгаад байгаа ч юм уу те юуны төлөө яг энийг сонгосон гэдэг зүйлээ айгуу сайн толгой өөрөө ингээд айгуу сайн гаргачихсан байх шаардлагатай гэх юм уу те. За миний зүгээс бол нэг жилийн хугацаанд амьдарсан туршлагаас үзэхэд ийм байна. А тийм нэмээд хэлэхэд хэрвээ Сиднейд одоо яг ингээд ажиллаж амьдарч байгаа хүмүүс байвал Сиднейд бол бас маш их үзэх юмтай, маш их аялах газартай ингээ хот шүү. Тэгэхээр ер нь бол яг амьдарч байгаа хугацаанд аль болох илүү сайн аялаарай гэж зөвлөмөр байна. Энэ бол миний зүгээс өгөх миний хамгийн хийх дуртай юмнуудын нэг учраас. Одоо нэг жил яг энэ амьдарсан хугацаанд ер нь бол харамсан уу эсвэл харамсах юм байсан уу ер нь? Аа үгүй. Яг тэгэхээр би нөгөө яг ингэж боддог гэсэн байхгүй юу? Аа ер нь нэг максимумдаа 2 жил ч юм уу те. Гадаадад ингээ амьдарч үзье. Ингээд энэ чинь болохоор нэг амьдралын бас нэг гоё дурсамж, туршлага те. Хамгийн гоё юм шүү дээ. Тэгэнгүүт яг ирснээсээ хойших нэг жилийн хугацаанд би mental health-ийн хувьд ер нь бол илүү mature болсон, илүү яг нэг тийм өөрийгөө ойлгосон, дотор хүнээ олж авсан, яг нэг өөртэйгөө тэмцсэн, өөртэйгөө ажилласан нэг жил болсон байхгүй. Тэгэхээр би энэ нэг жилийн хугацааг бол үнэхээр маш ололт амжилттай байсан нэг жил гэж ер нь бол өөрийнхөө хувьд дүгнж байгаа. Тэгээд дахиад одоо энэ чинь бас миний нэг turning point штэ. Тэнгүүд энэ эргэлтийн цэгээс одоо яг хайчих уу гэдэг бас нэг дараагийн бодлогоо бодож байгаа. Зөв зөв. Тэгээ одоо арай буцаж очиод офис ажилдаа орох уу эсвэл яг ингээд энд үзэн харснаа Монголд хэрэгжүүлж болохоор юм байна уу те, яг арт терапигаа ч юм уу дахиад өөр хийж болохоор бизнес байна уу гэдэг ч юм уу те. Яг нөгөө sales mindset-ээ илүү дахиж хөгжүүлэхийг л илүү зорж байна да. За, зөвхөрлөсөн ирсэнд баярлалаа. Тэгээд Монголд очиод ажиллаж ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Урьсанд баярлалаа. Баяртай. Баяртай.